Одоо ингээд нуураа ширгэхээр одоо та нарт бас их хэцүү байгаа гэж байна. Өөр ус байхгүй, энд орохоос өөр нөхцөл байхгүй. Энд одоо өдөрт хідэн мал ус. Өдөрт 7-8, ер нь 10 хэдэн суур орно ш. Тэгэд өөр одоо худгаас худаг гаргаад эсвэл одоо отод явах ч гэдэг юм уу? Тийм арга бий. Энэ одоо сум орнуутыг худаг гаргаж ил өхнө гэсэн зүйлтэй өөр 5 айлын дондыг утга. Тэрийг яхаар бүгд гарцгаана гэл. Ганга гашиг гэнгээ бэлдээ л өг.